Бид одоо хэдэн хувиа эрчим хүчний хэдэн хувийг гаднаас авч байна вэ? Хэдэн хувиа дотоодоо үйлдвэрлэж байна вэ? Одоо дотоодын эрчим хүчний мэргэжлэнүүдийн чадвах дэлхийн аль түвшинд явж байна. Одоо ер нь хангалттай болцсон уу? За бид бол одоо хямд эрчим хүч үйлдвэрлэх бүрэн боломжтой нүүрсний нар салхины ясар их нөөцтэй ийм орон. Тэгэхээр бид одоо алийн болгон одоо дотоодоо эрчим хүчээ үйлдвэрлээд ажлын байраа бий болгох ийм боломжтой байтал гаднаас одоо ингээд амарчилж авдаг юм уу, яаж авдгийг байнга л гаднаас авч байгаа. Одоо урд бомтуудаар бүх бомтуудаар л авж байна. Тэгээ энэ дээр эрчим хүчний яам бол одоо бүрэн өсөл зөрөх бэлэн байгаа юу? Бүрэн өсөл зөрөхтэй байгаа юу? Энэ импортын товыг багасгах талаар энэ тал дээр та тодорхой хэлж өгөөч. Тэгээд хоёрдугаарт нь тэр 10 аймаг дээр барьж байгаа цахилгаан станцууд санхүүжилтөнд зогссон гэж би сонссон. Энэ одоо тийм харамсалтай зүйл болсон уу? Эсвэл ажлын зөвөр үргэлжилж байгаа юу? Ийм асуулт байна. 5 номер сайд. За шийдвэр зэрэг асуултанд хариулъя. Нийт өнгөрсөн жилийн 11 тэрбум киловатт-цаг эрчим хүч түгээсээ. Үүнийхээ 70 орчим хувийг нь дотоодын үйлдвэрлэлээс 30 орчим хувийг нь импортоор хангасан. 3 том бомтоор эрчим хүч импортлж байна. Эхнийх нь ганц мод гашуун сухад ганц мод бомтоор оюутлогоо компани болон тэр орчмын Өмнөгов аймгийн иргэд цахилгаан эрчим хүч хэрэглэж байгаа нэг дундчаар оюутлогооно 140 сая бусад хэрэглэгчнэрд нийлээд 145 орчим сая долларын импорт хэрэгжилж байгаа. Нэг. Хоёрдугаарт Оросын улбаны улсаас энэ шилэнгийн орионоор 220 кВт-ийн хос шугамар 345 мегаватт хүртэл хөт чадaltaй эрчим хүч импортлж байгаа. Энэ жилийн өнгөрсөн 24 оны хэрэглээ 1 тэрбум кВт-цаг хүрсэ. Ойролцоогоор 60 орчим сая долларын импорт хэрэгжилж байгаа. Гурав дахь том хэрэглээ бол баруун бүсийн эрчим хүчний систем. Оросын улбаны улсын Алтан хязгаараас бид нар бас импорт хэрэгжилж байгаа 200 гаруй сая кВт-цаг эрчим хүчийг бол импортлж байгаа ийм байдалтай. Энийг бид нар гадаад жил болгоно алдаж байгаа энэ валютын урсгалыг дотооддоо үлдээ чадлын дутагдлаас гарыг гэдэг ийм зорилтыг эрчим хүчний яам тавиад явж байна. За жишээлбэл оюутлогын станцыг хэрэглэх бол бид нар 5 цахилгаан станцыг барьчих юм бол энэ 145 орчим сая долларын импортыг жил болгоно цахилгаан эрчим хүчний импортлтыг бид нар дотоодоос хангахыг болцоо бүрдэнэ. Хоёрдугаар төвийн бүсний эрчим хүчний систем дээр саяны нэр дурдсан төслүүд болно. ТЭЦ 5 маань ашиглалтанд орчих юм бол жил болгоно 60 орчим сая долларын цахилгаан эрчим хүчийг импортлж байгаа, төвийн бүсээр импортлж байгааг зогсооно. Баруун бүсийн эрчим хүчний систем дээр Эрдэнэ-Үргийн цахилгаан станц ажил нь явж байна. 2029 он гэхэд гацж явсаад ямар ч бас өнгөрсөн жилийн намраас гацаанаас гараад ажил нь урагшлаад явж байна. 2029 оны эхний хагаст ашиглалтанд орох гэсэн юм тооцоололтой явж байгаа. Ингэсэн тохиолдолд бол нийт цахилгаан эрчим хүчнийхээ нэг 99 орчим хувийг бид дотоодоос хангана. 100% хангана гэх юм бол Говьалтай аймгийн Алтай сум гэх мэт жижиг бомтууд, Овдын булган гэх мэт энэ бомтуудыг дотоодоос хангахаар КЭТ 4 ашиггүй болж байгаа учраас жижиг бомтуудыг бол магадгүй энэ хохиршилсуудаасаа бол импортлох болов гэсэн ойрын хугацаанд ийм тооцоол бий. 300-400 км цахилгаан дамжуулах агаарын шум татгаар эхний хөрөнгө оруулалтын зардал